Эрхэм хүндэт үзэгчдээ, би та бүхэндээ Уранга аймгийн Төвөрг сүмийн хонгороо хайрхны хурд морин спорт баяжтай холбоо зохион байгуулдаг баг 3 насны хурдан мордын уралдааныг бүрэн эрхэн хүргэхэд бэлэн боллоо. Хонгор хайрхны хурд морин спорт баяжтай холбоо нь жил бүрийн зуны ихэнх сарыг хугатаж, тухайн жилийнхээ баяр наадмыг нээлт болгож, хурдан хязгаалan шүтлэн даагны уралдааныг уламжлал болгон зохион байгуулж ирсэн түүхтэй. Зөнөө жилийн уралдаан нь 2022 оны 5 дугаар сарын 28-ны өдөр зохион байгуулагдаж, уралдаанд Уранга, Өмнөговь, Дундгой аймгийн сумдын уяачид хурц хурдан хөлгүүлэлтгээ ирж оролцлоо. За уралдааныг Төвөрг сүмийн угуул Тансаг өргөн хувьцат компани захирал цэгмэдийн болох эрдэнэ ивент итгэж сумынхаа уяачдын холбоотой хамтран зохион байгууллаа. За баяр наадмын нээлтийн арга хэмжээнд сумын болон уяачтай холбооны удирдлагууд болоод за нутгийн ард иргэд хөргөндөр оролцсон юм а. За ингээд нэвтрүүлгийн ихэн та бүхэн баг 3 насны хурдан мордын уралдааны албан ёсны нээлтийн арга хэмжээг хүлээн авч үзнэ. Сайн та бүхэндээ их сайхан хурдан бороотой өдрийн баяр наадмын мэндийг өргөн дэвшүүлье. Өнөөдөр хонгор хайрхан уяачдын холбоо тансаг өргөө хязгаарлах хувьцаат компани захирал Болон Эрдэнэ ахта болон гэр бүл ангийн хамт олоныг энэ өдрийн хаврын уламжлал баг 3 насны уралдааныг зохион байгуулж чадна бас Төвөрг сүмийнхаа нутгийн зам болон олонныхоо өмнөөс баярлалаа талархснаа илэрхийлье. Тэгээд Болон Эрдэнэ ахтай болон гэр бүл ангийн хамт олон хонгор хайрхан морин спорт уяачтай холбооныхоо хүнд хүрсэн байгаа уяачтайхаа бүгдэнд нь амьдралд нь эрүүлэг хамгийн сайн зам өгдөг хүсэн өрөөё та бүхэн маань сайхан надараа. За номер 45 Сумар нутгийн хөгжлүүд нутагтаа морин спортын хөгжүүлэх бүхэд үнэтэй номер оруулж олон нийт иргэдэд чиглэсэн арга хэмжээг үр дүнтэй зохион байгуулалтанд талархаж Өрөнгө аймгийн Төвөрг сүмийн засаг даргын 2022 оны 5 дугаар 27 оны өдрийн А43 дугаар захирамжаар зөв өчгөр чагнаваа. Төвөрг сүмийн засаг дарга лаг гэжээ. За танд сайн сайхан бүхнийг хүсэн өрөө. За эрхэм хүндэт үзэгчдээ, бид бүхэн та бүхэндээ Уранга аймгийн Төвөрг сүм зохион байгуулагдсан Уранга аймгийн баг 3 насны хурдан мордын уралдааныг бүрэн эрхэн одоо хүргэж байна. За ингээд энэ сайхан баяр наадмын хурдан хязгаар насны мордын уралдаанд одоо бүртгэгдсэн хурц хурдан хөлбөөд за уралдааны замд гараад явж байна. За энэ өдөр одоо ерөнхийдөө бас бороо хуртай, ер нь газар татвархтай ийм л одоо сайхан хур бороо тэгшэрсэн сайхан наадам болсон байгаа. За ингээд өнөөдрийн баяр наадмын хурдан хязгаар насны мордын уралдаанд одоо бүртгэгдсэн хурдан хөлбөөд одоо инхүү уралдааны замд гарсан байна. За ингээд хөрөмжний араар одоо бүгдийг нь одоо оруулсан байна. Хэдхэн мөчийн дараа энэ сайхан баяр наадам хурдан одоо хязгаарлан насны морд эргэж төрөө айргим одоо морд одоо тодорхой учиртай. За энэ дотор бас аймаг сумын чанарт олон наадмууд бас айраг төрүүлсэн мордууд байгаа. За ингээд Өвранг аймгийн Төвөрг сумын морин спорт уягчтай холбооноо зохион байгуулж байгаа. Өвранг аймгийн баг 3 насны хурдан мордын уралдааны хурдан хязгаар насны морд одоо ийгүү гараа 6 дээрээс иргэсэн. За ингээд одоо манай зурлаач бол одоо гарааныг сайхан харуулад ингээд арганаас бүгдийг одоо харуулад одоо урагшилж байна. За энэ дунд нэг сайхан хөгжөөж өвчтэй буурал өрөө одоо урагшилж байна. Өвранг аймгийн 30 сумын байж Батхтын одоо хурдан өрөө одоо урагшилж байна. За өнгөлөөд бол хоёр өрөө нэлээ ичтэйхэн гараад одоо гараад урагшилсан юм байна. За энэ одоо арын өрөөнүүд өнгөн дээр бас нэг хээр өрөө одоо урагшилж байгаа харагдлаа да. За тэр одоо сандаг дэржээ эрвэ гэдэг үрээ чинь бас явж байгаа харагдаж байна. За ингээд ерөнхийдөө бол дарын өрөөнүүдийн бол хөшөр хүүхдүүд нь сайн гаргаад ирсэн, үзүүрлөгөө хоёр өрөө дасраад одоо алгуулсан байгаа. За ингээд одоо хурдан одоо хязгаар насан мөрд уралдааны хонгор өрөө хөтөлсөн байна. Өвранг аймгийн Төвөрг байж Батбаатарын одоо хонгор гэдэг үрээ байна. Цааталтаа нь Өвранг аймгийн Төвөрг сүмийн аймгийн алдар дүү яаж Отгон сүхийн мэнд хоёрын одоо хурдан зээр дөрэ гэсэн. За ингээд энэ хоёр өрөө бол одоо ингээд хязгаар насан мөрдөө уралдааныг нэлээд одоо очтойхон гарч ирээд хөдлөөд одоо урагшилж байгаа нэ. Арын өрөөнөөс нэлээд одоо бас заавал одоо гараавчлаа. За гэхдээ газар болоог ард бол одоо бас олон одоо бас наадамд бас харигддаг төрүүлсэн юм одоо урд хурдан үлгүүд явж байгаа гэдгийг та бүхэндээ хэлье. За ингээд одоо бас Батбаатарын хонгор руу хөтөлсөн хоёр дээр тогтоон зэрэг аймгийн алдар доош отгон сүгийн мэнд үеийн одоо урдан зээр дөрэ. За арын өрөөнүүд одоо орж ирсэн. Тэгээ арын өрөөнүүдийн өнгөн дээр нэг хар өрөө орд орж ирсэн. Наадлаар нь хол өрөө одоо хол хонгор руу орж ирсэн. Өвөр хангай аймгийн Төвөрг сүмийн сумын алдар дуу Доржанцангийн бат сайхны одоо хурдан хол руу одоо гараад ирсэн ба харагдаж байна. Цаа талаар нь тэр нэг ягаан буур дөрөв одоо зүтгээд байна. Өвөрнг аймгийн 30 сүм байж Батхтын одоо хол руу урагшилж байна. За энэ өрөөнүүдийн өнгөн дээр нөгөө хээр үрээ гарч ирдэ үзэгчтэй. Өвөрнг аймгийн Төвөрг сүмийн үеаш Гомбын сандаг дэржин одоо сумын алдар зүй сандаг дэржин одоо хурдан хээр үрээ гараад ирсэн байгаа харагдаж байна. Дорногов аймгийн Алтан ширээ сумын сайхна гэдэг үний одоо унган гадар багстай. Цаа талд нь одоо хар үрээ гараад ирсэн байгаа харагдаж байна. За ингээд одоо үзүүр өрөөд наадлар хугацаа 0.2 дугаар уралдааны дунд Өвөрнг аймгийн Төвөрг сүмийн сумын алдар дээр Доржанцангийн бат сайхны одоо хурдан хол үрээ. За ингээд одоо энэ өрөөнүүд бол одоо үзүүрийн хоёр өрөөний ард дээр явж байгаа. За дунд нь болох тонцог энэ бор өрөө ягаан бор өрөө яваад байгаа. Ингээд жижигхэн биелтэй. За энэ одоо Өвөрнг аймгийн 30 сүмийн уяач Батхтын одоо хурдан өрөө одоо урагшаад байна. За ингээд одоо энэ өрөөнүүд бол одоо өнгөрөөд одоо хурдан соёл хязгаар насан морд уралдааныг өнгөн дээр гараа авцсан. За урд явж байгаа Өвөрнг аймгийн 30 Төвөрг сүмийн үеэс Батбаатар Мэнд хоёр гэсэн хоёр өрөөний араас одоо хурдан болж байна. За ингээд одоо 3 дээр болохтон зэрэг сандаг дэрж ярэ, 4 дээр болохтон зэрэг Дэржанцангийн бат сайхны хол өрөө, 5 дээр болохтон зэрэг Өвөрнг аймгийн 30 сүмийн үеэс Батхтын ягаан буур өрөө гэсэн. За 5 дээр нэг сайхан хар өрөө гараад ирсэн байгаа. Гараад ирсэн байна. За энэ хар үрээ чинь Бацгүй хар гэдэг үрээ байгаа. Өвөрнг аймгийн Төвөрг сүмийн үеэс Бацгүй одоо хар үрээ гэдэг үрээтэй тун адилхан үрээ гараад ирсэн урагшилж байгаа шиг байна. За түүний ард дээр халиун хэр үрээ гараад ирсэн байна. За ингээд одоо энэ өрөөнүүд бол өнөөдрийн баяр наадам хурдан хязгаар насан мөрд уралдааны өнгөн дээр гараад ирсэн өрөөнүүд ч үзэгчтэй. За одоо ингээд манай зурдаач одоо тун удах гаргажлаад арын өрөөнүүдийг одоо харуулах байхаа. За ингээд бол хурдан одоо хязгаар насан мөрд уралдааныг Өвөрнг аймгийн Төвөрг сүмийн үеэс Батбаатарын хонгор үрээ, Өвөрнг аймгийн Төвөрг сүм аймгийн алдар доош Отгон сүхийн Мэнд хоёрын зээр дөрөө хоёр бол төгтлөөр авсан. 3 дээр болох зэрэг Өвөрнг аймгийн Төвөрг сүмийн үеэс Гомбын сандаг дөржийн хэр үрээ. За 4 дээр болох зэрэг бат сайхны одоо хурдан хэр үрээ яваад байгаа. За араас одоо бас олон өрөөнд орж иж байна. Да ард дээр 36 дугаартай уралдааны зам борцсон бор өрөө гараад ирсэн. Өвөрнг аймгийн Төвөрг сүмийн үеэч Мөнхтийн аймгийн алдар доош Мөнхтийн Уранбаатарын бор өрөө одоо тэр цаатлаар одоо ороод ирж шиг боллаа. За наадлаар хоёр хөрөө өрөө ороод ирсэн шиг үзэгчтэй. Энэ Өвөрнг аймгийн Төвөрг сүмийн Идэр зэрэг өрөө, Өвөрнг аймгийн Төвөрг сүмийн Шагдар сүм оюун жимцэн Шагдар сүрэнгийн өрөө өрөө гэсэн хоёр өрөө ороод ирсэн байна. За мөн одоо бас энэ 1361 дугаартай уралдааны донцсон Өвөрнг аймгийн 30 сүмийн Тэмүүжингийн хол өрөө энэ шар чээж нэмнээтэй нэлээд зүтгэгтэй орж ирээд одоо урагшиж байгаа харагдаж байна. Шар чээж нэмнээтэй хар каск малгайтай үг тунцсан. За цаатлаар болохтон зэрэг нэг халиун өрөө орж ирээд одоо тэр улаан өмдтэй үг тунцсан халиун өрөө одоо урагшилж байна. Өвөрнг аймгийн Богд зүмийн Арц Богд трейд компани захирал Жанчвын самдан жимүүдийн одоо хурдан халиун өрөө байна үзэгчтэй. Өвөрнг аймгийн Тараг зүмийн аймгийн алдар доош Богдын хос хоёрын одоо үе шурдлуулдаг. За одоо тэр өрөө цаатлаар нэлээд зүтгээд агараа авдсан. За ингээд одоо бас энэ өрөөнүүд бол нэлээд урагшилхантай. Задгаа дэлтэй нэг сайхан хул өрөө одоо сая манай зурлаачийн дур дарагдаж өмнө энэ одоо Өвөрнг аймгийн Баян гол сумын үеэс Буян дотгоо хул гэдэг өрөө зарагч байна. За ингээд одоо энэ өрөөнүүдийн хамгийн ард дээр одоо явж байгаа ягаан буур дээр утсан Өвөрнг аймгийн 30 сумын үеэс Батхтын Батхотын одоо хурдан ягаан буурал үрэ. За наатал нь болохдоо энэ бөө өрөөнүүдийн наатал нь болохдоо зэрэг Өвөрхангай аймгийн Төвөрг сүмийн сумын алдарт Доржанцангийн Батцаахны одоо хурдан хул үрэ. За энэ хул руу бол Өвөрхангай аймгийн 900 сүмийн үе Сүхбаатарын дэмжийн одоо унган адуу байх ёстой. За мөн одоо энэ 387 дугаартай уралдааны замд моцсон Өвөрхангай аймгийн Отонскийн мэнд хоёрын төвөргийн Отонскийн мэнд хоёрын одоо хөрөө өрөөний одоо хөлийнх нь эрчин сулраад хойшоо одоо суучих шиг боллоо. За 05 дугаартай хонгор өрөө одоо уршилж байгаа энэ Батбаатар гэдэг хүний одоо хурдан хонгор өрөө. За ингээд энэ одоо хурдан хязгаар насан мөр дуурдааны хөтөлцөөг ош үзэгчтэй. Хоёр дээр тогтоон зэрэг Өвөрхангай аймгийн Төвөрг сүмийн уяаж Доржинцангийн Бацаахны одоо хул үрэ гараад ирсэн. Цаатлаар нэг бор үрэ гараад ирсэн бор үрэ гараад ирсэн. За цаатлын бор үрэ тогтоон зэрэг Өвөрхангай аймгийн Төвөрг сүмийн аймгийн алдарт уяаж Батбаат мөнх хотын хүү Уранбаатарын одоо хурдан бор үрэ байна. За яг энэ тэг дунд нэг шар чээж нэмнэтэй жижигхэн хул үрэ яваад байгаа. Халиу хул үрэ яваад байгаа. Энэ тогтоон зэрэг Өвөрхангай аймгийн 30 сүмийн уяаж Тэмүүжингийн одоо хурдан хул үрэ. За энэ бөө өрөөнүүдийн ард дээр задгаа дэлтэй хол руу одоо оршиж ирнэ үзэгчтэй шар чэйз юмнэтэй. За энэ болохтой Өвөрхангай аймгийн Баянгол сумын уяаж хэний үрээтэй Буян дотгийн одоо хол гэдэг хол руу гараад ирсэн байгаа. За ингээд Өвөрхангай аймгийн Богд сумын аймгийн алдартай Жанчвын Самдан жимэгдийн хал хул халиу өрөө болохтон зэрэг хоёр доор ороод ирсэн байгаа харагдаж шүү үзэгчтэй. Цаатал нь болохтон зэрэг хээр өрөө дөрөв дөр гараад ирсэн байгаа. Тэр дөрөв дөр гараад ирсэн хээр өрөө болохтон зэрэг Өвөрхангай аймгийн Төвөрг сүмийн сумын алдарт уяаж Гомбын самдаг дөржин одоо хурдан хал хээр өрөөтэй Өвөрхангай аймгийн Төвөрг сүмийн аймгийн алдарт тоош Багаан узрын нохоо цагааны л одоо өгчлийн адуу байх ёстой доо. Энэ Дорногов аймгийн Алтан ширээ сүм жогсмын сайхан нэг унгаа адуу байх. Багаан узрын нохоо цагаанаас одоо энэ сандаг дөржид ирсэн байж магадгүй. За ингээд одоо үзүүрийн дөрөв өрөө тасралаа даа үзэгчтэй. Бариад одоо үндсэндээ бол ойрцсон байгаа. За өнгөн дөрөн болохтон зэрэг Тэмүүн хул руу гараад ирсэн. Тэмүүжингийн хул руу гараас Өвөрхангай аймгийн 30 сүм байж Тэмүүжингийн хул руу хамгийн наалт рутон зэрэг Өвөрхангай аймгийн Төвөрг сүмийн сумын алдарт Доржинцангийн Бацаахны одоо ордон хул руу. За 3-ын багцаан дээр болохтон зэрэг Өвөрхангай аймгийн Төвөрг сүмийн аймгийн алдарт байж Мөнх хатын хүү хиний үрээ гараад Уранбаатарын одоо хурдан хээр үрээ хул руу гараад ирсэн байгаа үзэгчтэй. За ингээд цаатлаар халиу үрээ зүтгэж байгаа. Дахиад одоо хул үрээг бол наадлаар Доржинцангийн Бацаахны одоо хул үрээг дахиад юудсан. Сквад Өвөрхангай аймгийн 900 сүм байж Сүхбаатарын дэмжин одоо хурдан одоо удам өгшлийн одоо ийм адуу юм байлаа. За хул руу одоо одоо өнгөн дээр гараад ирсэн шүү үзэгчтэй. За хоёр дээр болохтон зэрэг Өвөрхангай аймгийн 30 сүм байж Тэмүүжингийн одоо хурдан хул руу. За гурав дээр болохтон зэрэг Жанчуу Өвөрхангай аймгийн Богд сүм аймгийн алдарт байж Жанчуун самдан жигмэдийн халиу үрээ. За дөрөв дээр болохтон зэрэг хэний үрээ явж байгаа. Мөнх хотын Уранбаатарын одоо хурдан бор үрээ одоо уршиж байгаа. За ингээд одоо үзүүрдөө зүтгэсэндээ. За цаатлаар хоёр үрээ чинь дахиад өнгөнд гараад ирлээ шүү. Доржинцангийн Бацаахны одоо хурдан хул руу гурав руу орчлоо. За Жанчуун самжингүүдээ халиу өрөө өнгөн дээр гараад ирсэн. За хоёр дээр хөхтөн Өвөрхангай аймгийн 30 сүм байж Тэмүүжингийн хул руу гэсэн. За ингээд ерөнхийдөө барай бол одоо нэлээд төгсөн байгаа. Хүүхдүүд бол одоо бас өрөөнүүдээ нэлээд шахаж ирсэн. За инхүү эрхэм үзэгчдээ Өвөрхангай аймгийн Төвөрг сүм зохион байгуулагдсан баг 3 насны хурдан хязгаар насны мордны барай андарч ирээд Өвөрхангай аймгийн Богд сүмийн аймгийн алдарт байж Жанчуун самжингүүдээ халиу өрөө төрүүлээ. Аман үзүүн дээр Өвөрхангай аймгийн 30 сүм байж Тэмүүжингийн одоо хурдан хул өрөө 3 дээр Доржанцангийн Бацаахны одоо хурдан хул хонгор өрөө 3 дахь хурдлаа. За 4 дээр Өвөрхангай аймгийн Төвөрг сүмийн аймгийн алдарт байж Мөнхтийн Уранбаатарын одоо хурдан бор өрөө одоо хурдлаа. За 12 өрөө чи ойрхондоо үзэгчтэй. За ингээд Өвөрхангай аймгийн Төвөрг сүмийн уяаж Гомбын сандаг дэржи одоо хурдан хээр өрөө 5 одоо урд 6 дээр Бадамсар ээждийн одоо урдан хэрвээ араа зүтгэлээ. За золоо дээр болохтон Баянгол сум яаж Баян дотгоо хул өрөө одоо ордолж байна. За гарснагаас өнгөн дээр 30 усын Батхотгийн ягаан буурал өрөө 9 8 9-ийн багцаан дээр ордолсон бол за Төвөрг сум яаж Батбаатарын одоо хонгор өрөө одоо өнгөн дээр одоо үлжсэн хонгор өрөө одоо нэг 10-ын багцаагаар одоо ордоллаа. За та бүхэндээ одоо урдан хязгаар насын мөрд урдааны хүргэлээ. Халиу өрөө нь самдаах өөрийнх нь унган өрөө. Наанхутайгаа уралдаж байна чирч. Битүүр байх. За хул өрөө сайхан урдаж хязаал өрөө ам үзэл баяр үргээ. Оо баярлалаа. За өрөөнийхөө баяр. За энэ миний хөлдрөө Сүхбаатарын мөнх хасамын зузаан булдагдах юм онгор байгаа маа. За энэ жилийн хэд бол өмнө яаж уралдаж байсан бэ? Энэ жилийн анхны уралдаан болж байна. Өмнө нодон шүтлэндээ мөнх Сүхбаатарын мөнх хаан тач нэг айрагдсан. За баяр үргээ. Аа баярлалаа. За өрөөнийхөө тухай ярих өгөө. Өрөө энэ манай найз Сүхбаатарын дэмчийл унгаад байгаа юм. Над дээр энэ жил ирсэн. Битүүр байгаа мó. Наадам их дэлгэр одоо сайхан болж байна. Тэгээ сайхан баг 3 насны уралдаан байгаа. Энэ жил бас нэг манай нутгийн одоо залуу болох эрдэнэ гэж залуу ивент тэтгэж наадам их гой зохион байгууллаа. Тэгээд Одоо уяжтай холбоотой хамтраад тэгээд болох эрднийхээ одоо цаасныхаа ажил хөдөлмөрт одоо өндөр амжилт хүсье яваа. Бор өрөө сайхан харагдлаа. Эргээ. За баярлалаа. За өрөөнийх нь тухай ярих. А миний өрөө дорн тайван их гэдэг. Унгадо дагнасаа дагаас дагнаас нь бити надаас авчихсан. За хэр өрөөнийх нь тухай ярих. За миний хэр одоо энэ дорн гуй алтан тэр жагсмын сайхнаа гэдэг хүний унгаад байгаа. Тэгээд улаанбадах маань одоо нохой цагаах маань авчарсан өрөө байгаа юм. Тэгээд Өмнө нөгөө сайхан. За нэг даагандаа нэг 2 3 ороод нодон чуралдааг үүдээ тэгээ энэ жил бас нэг 3 уралдаж одоо 3 дахь орж байна уу да. За энэхүү хурдан хязгаал насны мөрдөн уралдаан амжилттай явагдаж хөндөрлөө. За ингээд хурдан хязгаал насны мөрдөн уралдаан орж ирсний дараагаар төрүүж яригдсан мөрдийн цолыг л дуудаж бай шагналыг гардуулсан юм. За бай шагналыг за хонгор хайрхны хорт морин спорт оёштой холбооны тэргүүн аймгийн алдартай Баттөмөр за ивент тэтгэгч Тансаг өргө компани захирал болох Эрдэнэ тэргүүтэй албаны хүмүүс болон за баян наадмын зохион байгуулах комиссийн хамт олон гардууллаа. За эрхэм мөндөд үзэгчтэй Уранга аймгийн Төвөрөг сүмийн морин спорт туяаштай холбооны зохион байгуулж байгаа. За хонгор хайрхан морин спорт туяаштай холбооны зохион байгуулж байгаа баг 3 насны хурдан шүдэл насны мордын уралдааны бүртгэгдсэн хурц хурдан үлгүүдийн гарааны 6 дээрээс нэгэн зэрэг сайхан эргэлээ. За төхөөрөмж нараас болоод ямар нэгэн одоо булангүй сайхан эргүүлсэн байгаа. За ингээд одоо манай зурлаач бүгдийг одоо бүрэн дүүрэн одоо 10 чан тун гудахгүй одоо хурдан шүдэл насны мордын уралдааны одоо өрөөнүүдийг одоо сойроо саруулахаар хэний ямар байж хурдан бүлгийн сайхан баян наадмын хурдан хөдөл насны мөрд уралдааны хөдөлж уралдааг та бүхэнд харуулнаа. За ингээд одоо хамгийн наадлаар 02 дугаартай энэ тогтхон мотхон баярын одоо урдан зээвдэрээ одоо гараад ирсэн байгаа харагдаж байна. За энэ одоо бөө өрөөнүүдийн ардлаа нэг бор өрөө гараад ирсэн уушигч байна үзэгчтэй. Энэ өрөн гайм 30 30 сүм байж ирч чамцаагийн одоо хурдан бор өрөө шиг байна. За 03 дугаартай зээвдэрээ одоо хамгийн наадлаар гараад ирсэн байгаа харагдаж байна. Өрөн гаймгийн Төвөрөг сүмэн ойш тогтхын өлзий оршихын одоо урдан зээр дүрээ одоо наатлаасаа одоо хоёрт одоо урагшил наатлаасаа явж хоёрт явж байна. За ингээд одоо хурдан шүдэл насны мөрдөн уралдааныг хөдөлж одоо уралдаж байгаа улаан хувцастай хүмүүс үндсэн зээр дүрээ одоо хөдөөд одоо урагшилдаа үзэгчтэй. За энэ одоо зээр дүр болох тон зэрэг Өвөр аймгийн Зүүн Баяуулан сүмэн үеэс Хавсрангийн Батмэндийн одоо хурдан зээр дүр байна. Өвөр аймаг 30 сүм биш Тэмүүжингөө үжирлүүлдэг зээр дүр хурдан шүдэл насны мөрдөн уралдааныг хөдөөд одоо гараад ирсэн байна. За хамгийн наадлах болох тон зэрэг Өвөр аймгийн Төвөрөг сүмэн үеэс тогтхын Отхон баяр тогтхын Өлзий оршиг гэдэг одоо хоёр хүний одоо хурдан одоо өрөөнүүд гараад ирсэн нэлээд зүтгүүхэн одоо өршөж байна. За энэ дунд болохтой жижигхэн хол өрөө гараад ирсэн маань улаан хувцастай хүүхэд унтсан. За энэ одоо жижигхэн хүүхэд унтсан өрөө болохтой зэрэг 333 дугаартай уралдааны замд одоо мордсон өрөө үзэгчтэй. Энэ одоо өмнө гомг мантлаа болсон байж хан гарагийн төвшин жаргалын одоо хурдан хол өрөө байна. За ингээд одоо үзүүрийн одоо өрөөнд нэлээд зүтгүүхэн гараад ирсэн хурдан шүдэл насан мөрдөн уралдаанд хөтөлсөн байгаа. За энэ бөө өрөөнүүдийн яг дунд нэг ягаан дээлтэй хүүхдүүд жижигхэн зээр дүр одоо оршиж байна. Өвөр хангай аймгийн Төвөрөг сүмийн сумын алдарт байж Доржинцэнгийн бацаахны одоо урдан зээр дүр байна. Өвөр хангай аймгийн 900 сүмийн үеийн аян уяач Сүхбаатарын дэмжийн одоо унган адуудаа. За ингээд одоо хурдан шүдэл насны мөрдөн уралдааныг Өвөр хангай аймгийн Зүүн Баяуулан сүм байж Лавсрангийн бид Батмэндийн одоо урдан зээр дүрээ хөтөлсөн. За ардал дээр нэг хүүхэд нь унтсан одоо зээр дүр одоо оршиж байна. Өвөр хангай аймгийн Нарийн сүм байж амар жаргалын одоо урдан зээр дүрээний хүүхдэн дондоо ойцсон байна да. За ингээд одоо бөө өрөөний ардаас нэг ширэг хөлдөө хөрөн өрөө одоо зүтгээд дагараа явчлаа. Энэ одоо хөрөн өрөө болох зэрэг Өвөр хангай аймгийн Төвөрөг сүмийн сайн төгрөг багийн дарга Сосор урмын Батбаатарын одоо хурдан хөрөн өрөө мөн шиг байна үзэгчтэй. Хөрөн өрөө нэлээ араас одоо зүтгээтэй хурдан шүдэл насны мөрдөө уралдааны араас хөрөө өрөө одоо ороод ирсэн. За энэ одоо өрөө одоо нэвтгэн туулаад одоо урагшлыг бол байх газаргүй одоо нэлээ ирчтэйхэн гарч ирээд өнгөний өрөөнд дээр очихыг одоо байх газаргүй одоо орж иж байгаа шиг байна. За ингээд одоо Өвөр аймгийн төвөргсөн бол одоо бас жил болон уламжлал болгож одоо энэ сайхан 3 насны мөрдөө уралдааныг одоо зохион байгуулдаг. За саяны одоо хөрөн өрөө тогтоон зэрэг Өвөр аймгийн Төрөг сүмэн уяач эдэр зэргийн одоо хурдан зээр дүрээний зөв талаар нь туулаад одоо урагшилчих шиг боллоо. За ингээд одоо хурдан шүдэн насны мөрдөө уралдааныг хөтөлж уралдаж байгаа өрөөнүүдийг манай зурлаач харуулж байна. За ингээд хурдан шүдэн насны мөрдөө уралдааныг Өвөр аймгийн Зүүн Баялан сүмэн уяач Лавсрэнгийн Батмэндийн хурдан зээр дүрээ хөтөлсөн. За энэ хүүхэдгүү зээр дүрээ тогтоон зэрэг Өвөр аймгийн Нарийн Тэл сүмэн уяач хиний өрөө хаа Амар жаргалын одоо хурдан зээр дүрээ байна. За 3 дээр тогтоон зэрэг Өмнө аймгийн Мандлаваа сүмийн уяач хиний өрөө гараад ирсэн байна. Хангэргийн Төвшин жаргалын одоо хурдан хул өрөө гараад ирсэн байна. Мандлаваа Баян хошоог зохион байгуулагдсан багийнхаа өдөрлөг баяр наадамд одоо заригдсан. Түүний ардал дээр 1361 дугаартай цавдар өрөө гараад ирсэн одоо урагшиж ин үзэгчтэй. За энэ тогтоон зэрэг Өвөр аймгийн 30 сүмэж Тэмүүжингийн одоо хурдан цавдар өрөө гараад ирсэн байна. Түүний цаадал дээр тогтоон зэрэг Өвөр аймгийн Төвөрг сүмийн сумын алдартай Доржинцгийн Батцаахны одоо хурдан жижигхэн зээр дүрээ. За энэ хоёр өрөөний ардал дээр сая нэг зээр дүрээ одоо урагшиж ирсэн үзэгчтэй. Өвөр аймгийн Төвөрг сүмэж Тогтхон Отхон баярын одоо хурдан зээр дүрээ сая одоо манай зурлаачийн дурунд одоо харагдаад өнгөрцөө. За ингээд одоо энэ өрөөнүүд бол тогтоон зэрэг нэлээд одоо зүтгүүхэн гарч ирээд хурдан одоо шүдэн насны мөрдөө уралдааныг хөдөлсөн явж байгаа өрөөнүүд шүү дээ. За ингээд одоо 02 дугаартай уралдааны дунд морцсон Өвөр аймгийн Төвөрг сүмийн уяач хиний өрөө Тогтхон Отхон баярын одоо хурдан зээр дүрээ наатлаар одоо энэ аман ангалзаа шар чэйж нүмертэй шар өмдтэй шар гоцтой бүгд унтсан байна. За ингээд үзүүрийн нэг 5 6 өрөө ч юм бол арын өрөөнөөс нэлээд сэргэн болоод одоо хурдан одоо шүдэн насны уралдааныг хөдөлсөн. За арын 5 өрөөний өмнө араас одоо зэрэг энэ хиний Батбаатарын Сосрын Батбаатарын өрөө ороо одоо орж ирж байна. За бор өрөө тогтоон зэрэг хиний өрөө Өвөр аймгийн 39 сүмэн гэж Ичимцэнгийн бор өрөө одоо араас нэлээд зүтгэх орж ирлээ. 166 дугаартай уралдааны дунд Өвөр аймгийн Төвөрг сүмийн уяач эдэр зэргийн одоо хурдан зээр дээрээ манай зурлаачийн дурунд харагдаад өнгөрсөн. За 5 6 7-оор өвж байгаа өрөөнүүдийг харуулж байна. За энэ 7 дээр тогтоон зэрэг 777 дугаартай уралдааны замд мөрдсөн Өвөр аймгийн 39 сүмэн уяач Ичимцэнгийн одоо хурдан бор өрөө одоо оршиж байгаа. 6 дээр за энэ жоохон цаашаа ханраад л байна да. Өвөр аймгийн Төвөрг сүмийн сайн төгрөг багийн засаг дарга Сосор урмын Батбаатарын одоо хурдан хөрөө алзан өрөө хөрөө өрөө одоо ингээд одоо бас аргийн архадаар 6 дээр л одоо хурлаад ах шиг байна. За ингээд одоо үзүүрлэг одоо манай зурлаач одоо урагшлаад үзүүр өрөөнүүдийг харуулах байхаа. За аялуулж хагаад эргээд хөрөө өрөөг одоо уралдааны зам руу нь оруулж яах хүүхэд сайн ундаг хүүхэд байна. Нилээн цаашаа одоо сая аялаад гараа явчих шиг болсон. Тэгээд хүүг сайхан татаж гаргаж ирээд одоо бас ингээд зам руу оруулаад ирсэн. За ингээд одоо манай зурлаач одоо дахиад урагшлаад үзүүр өрөөнүүдийг одоо та бүхэнд харуулах хаа. Үзүүрлэг бол одоо үзүүр өрөө нилээн одоо холдсон байгааг одоо харж манай зурлаач бол газар аваад яваад байна. За өнгөн дөрөв тогтоон зэрэг Өвөр аймгийн Зүүн Баялан сумын уяач Батмэндийн өрөө явж байгаа. За ингээд 02 дугаартай уралдаанд Өвөр аймгийн Зүүн Баялан сумын уяач Төрөг сумын уяач Баттохтын Тогтхын Отхон баярын өрөө явж байгаа. Түүний уралдаан зэрэг Өмнө аймгийн Мандлаваа сумын уяач Хан гэргийн Төвшин жаргалын одоо хурдан хол руу одоо явж байна. За ингээд 3 дээр болох одоо зэрэг Өвөр аймгийн Төрөг сүмийн сумын алдартай Доржинцэнгийн Бацаахны одоо хурдан зээр дүрээ. За сул руу тогтоон зэрэг Өвөр аймгийн Нарийн Тэл сүм уяач Жаргал сүрэнгийн Амар жаргалын хурдан зээр дүрээ шиг санагдаад байгаа юм. За эсвэл одоо энэ Бэхотын хос үрийн уяан дээрээс морцсон үгүй энэ зээр дүрээ. За ингээд хурдан шүдэн насны мөрдөө уралдааны Батмөндийн зээр дүрээ хөтөлсөн байгаа. За арын хоёр өрөөг одоо хөдлөглөө. Барай одоо үндсэндээ нэлээд төгссөн байгаа даа. 4 дээр тогтоон зэрэг Мандлаваа сүмийн уяач Өмнө аймгийн Мандлаваа сүмийн уяач Хан гэргийн Төвшин жаргалын одоо хурдан хул руу яваад байгаа. Өмнө аймгийн Баян хошоогийнхаа Мандлаваа сүмийн Баян хошоогийнхаа өдөрлөгт нэг одоо сайрагдсан гэж дуулдаж байсан энэ хул руу. За 5 дээр болох тогтоон зэрэг Тогтхын Мөгөө Батхан баярын одоо хурдан зээр дүрээ яваад байгаа. За ингээд одоо энэ таван өрөөд одоо бөөндөө. За яг л одоо сараас самбаа дэрэлсэн одоо ингээд одоо энийг дэрэлсэн зуршилж байна да. Гарсан цагаасаа болох тогтоон зэрэг зээр дүрээ хөтөлсөн яваа шүү үзэгч та. Энэ одоо зээр дүрээ тогтоон зэрэг Зүүн Баялан сумын уяаш Батмэндийн одоо хурдан Зүүн Баялан сумын Батмэнд өмнө Сүхбаатар аймгийн уул уян угшилтай ийм одоо хурдан өрөө. За Лавсрэнгийн одоо хурдан Лавсрэнгийн Батмэнд хурдан зээр дүрээ хөтөлсөн. За энэ жижигхэн хүүхэд унтсан зээр дүрээ догоон цэвжлэтэй зээр дүрээ тогтоон зэрэг Өвөр аймгийн Төвөрг сүмийн сумын алдартай Доржинцэнгийн Батцаахны одоо хурдан зээр дүрээ. За ингээд зээр дүрээ бол 2 жиг гатгаатай арын одоо хосууд руу чи босоод явах өрөө байна. За ингээд одоо хүүхдүүд одоо барайг ардсан хүүхдүүд одоо бас мордоо мушхаж эхэлсэн. За ингээд одоо хурдан шүлнээс мөрдөө уралдааныг Өвөр аймгийн Зүүн Баялан сумын уяаж Лавсрэнгийн Батмэндийн одоо хурдан зээр дүрээ хөтөлсөн. Өвөр аймгийн 39 сумын Тэмүүжин одоо уяж хурлуудаг. 2 дээр одоо энэ амар жаргалын зээр дүрээ юу дүү Хосуурийн үеэд дурсан зэр дээр за ямарчсан 2 дээр одоо ингээд замаасаа гарахгүй сайхан хурдлаад байна. Хурдан байхад одоо өрөө байж та, аригдахад одоо аригдсан байх гарцаагүй өрөөд байж та. За 3 дээр тогтоон Доржинцангийн Бат сайхны одоо хурдан зэр дээр одоо урагшиж байгаа. За энэ 3 өрөө бол арын өрөөс нэлээ хөндөрчлөө. За ингээд одоо үзүүрлэг юм бол сайхан уралдааныг одоо гаргаж байна. За ингээд зэр дээр бол Батмэндийн зэр дээр бол одоо бас хурдан шүдэл насын мөрд уралдаан дөнгөж өдлөөд одоо бас хөтөлсөн хэвээр байгаа. Мөнхийн мөнхөд одоо хөтөлсөр байгаа одоо орж иж байгаа. За наагур нь одоо зэр дэрэг зүтгүүлсэ. Өрөн гавьны төгсмөө мэ Доржинцанган Бат сайхан хурдан зэр дэрэг бол хүүхдэн за цаашааж байгаа хамтаарчлаа зэр дэрэг үзэгчдийн үзүүрлөө одоо ороод ирсэн зэр дэрэ зэр дэрэ. За ингээд зэр дэрэ одоо орж ирж байгаа юм байна. За энэхүү эрхэм үзэгчдээ Өрөн гавьны төгсмөө баг 3 насны мордын уралдааны хурдан шүдлийн нас баны барианд орж ихэд Өвөрөн гамгийн төрөг сүмээ Доржинцангийн Бат сайхны хурдан зэр дээр үрзүүр дээрээ дайраа төрүүлээ. Аман үзэн тогтоон зэрэг Өвөрөн гамгийн зүүн баялан сүмээ Лавсрынгийн Батмөндийн зэр дээрээ за 3 дээр Өмнө говьмгийн Мандлаа сүмийн үеэж хан гэрлийн төвшин жаргалын хул руу одоо айргийн 3 одоо ордлаа. За 4 дээр ямар орж ирэх нь вэ? За 4 дээр одоо тогтхын үлзий тогтхын отхон баярын одоо хурдан зэр дээрээ 4-д одоо ордлаа. За энд нэр бол одоо син өрөөнд бол арын үнсээ нэлээ хос алсан байгаа. За 5 дээр ямар үрж гэнэ? За бор үрээ чинь цааталтаа наатал нь хөрөө үрээ. Сосрын Батбаатарын одоо орд өрөө бор хөрөө үрээ наадлаар зүтгэсэн. За 30 сумаж 9 чамцаагийн чамцаагийн одоо ордон бор үрээ. За ингээд Өвран гамгийн Төвөрг сумын сайн дүүрэг багийн засаг дарга Сосрын Батбаатарын одоо орд өрөө 5 6 дээр 9 чамцаагийн бор өрөө одоо ордууллаа 30 сум. За 7 дээр чинь нарийн тэзмэж Бямсрангийн сартай зээр дүрээ. За цаатал нь хул руу тогтоон зэрэг хиний эдэр зэргийн зэдэр зэргийн хул руу 8 дээр 7 дээр Бацгийн хул руу орж байгаа маань. За 9 дээр тогтоон зэрэг Төвөрг сумэж эдэр зэргийн зээр дүрээ одоо дахиад орж байгаа юм байна. За 10 дээр Өврөн гам 39 сумэж Тэмүүчингийн зээрд одоо энэ өндөр өрөө одоо 10 дээр одоо ордолж байгаа маань. 10 дээр 0.5 дугаартай 10 өрөө орж ирлээ. За ингээд одоо арын өрөөнүүд ингээ орж ирлээ. Хурдан шүлтнээс мөр дурдааныг та бүхэнд өргөлээ. Сумынхаа наадам төрүүллээ баяр хүргэе. Аа баярлалаа. За өрөөний Энэ бас битүү өрөө байгаа маа. Энэ масал дэмжиг найз одоо унгаа адуугаа. Тэр ирээд даагандаа ирсэн. Тэгээд бид нар даагандаа уягдааг юм аа энэ жил. Даахных нь уралдаандаас төрүүллээ. За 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 өрөө сайхан уралдлаа баяр хүргэе. Оо баярлалаа. За өрөөнийхөө талаар. За миний энэ өрөө өрөө Сүхбаатарын уулын одоо юм аа. Одоо энэ жилийн анхны уралдаа. За баярлалаа. Наадамнах сэтгэл. Ой нийт төрөгчүүдтэй сайхан наадам дийсэнд нь баярлалаа гэж. Өрөөнийхөө талаар. За миний бодлоор Говьсонбор аймгийн Шөрөө госон мэрэгт хүүхний төмөр баатар гэж авахгүйг маань унгаад оо. Чөлөөн өрөө өмнөдөө өмнө яаж уралж байсан өрөө аваа. Өрөөнийхөө талаар. За энэ жил Мандлаа одоо хоёр уралдаж нэг ам үзэж нэг 6 алчаад ирлээ. Ямар наадмууд орлоо? За баян өшөөр гэдэг овоо арханд ам үзүүдэд Мандлаа улсын засаг даргын нэрмжит наадамд айр 6 алсан. Сайхан тавлаа баяр хүргэе. За баярлалаа. За хөрөө өрөөнийхөө талаар. За хөрөө өрөө ноднон ламын онгорт очиж дааганда тавуулж ирсэн юм аа. Төв аймгийн унгуу өрөө байгаа юм тэгээд энэ жил надад бас их сайхан анхныхаа уралдааныг тавууллаа. Тэгээд хойштоо ер нь бол уралдах. За шүлэн насны мордын уралдаан. За үнэхээр одоо бас үзүүштэй сайхан болж өндөрлөө. За ингээд шүлэн насны мордын уралдаан төрүүлж яригдсан мордын бай шагналыг гардуулж байна. За ингээд баян наадмыг зохион байгуулах комиссийнхан болоод за ивэн итгэгчид тусам орон нутгийн удирдлагууд гээд за албаны хүмүүс шүлэн насны мордын уралдаан төрүүлж яригдсан мордын бай шагналыг гардуулан өгч баяр хүргэж байна. За сайхан зүсэж байна уу та? Сайхан зүсэж байна өө, сайхан зүсэж байна өө. За өнөөдөр одоо бас энэ сумынхын сайхан уламжлалт бага 3 насны уралдааныг сумынхаа уяжтай холбоотой хамтран зохион байгууллаа. Тэгээ баяр наадам өргөн дэлгэр боллоо. Наадам сэтгэлээ олдохгүй. Өө баяр наадам сайхан боллоо. Нар уурдаг шигсэн сайхан наадам боллоо. Өргөн дэлгэр боллоо. Өдрийн зөн олон маань магнаа тэнэгэр сайхан байна өө. За өнөөдөр наадмаа гэ дээрээс нь хур бороо ороод их одоо сайхан баг шиг байл юм. Өө янзтай сайхан байна өө. Сайхан хур бороо баярлалаа. Сайхан наадам боллоо. Баг 3-наас тавхлаа. Сэтгэл бол өндөр байна. За тэгээ нутагтаа ирсэн байна. Нутгийн олон түмдээ сайхан эрүүл өгөх тий. Тий. За миний нутгийн ард түмэн олон их хурдтай, элгээрээ их амгалан, төрлөөрөө төвшин амгалан морд нь хурдан байх болтугай л гэж ирвэ дөө. За эрхэм мөндөд үзэгчдээ Өвранг аймгийн Төвөрг сүм зохион байгуулагдсан Өвранг аймгийн баг 3 насны хурдан мордын уралдааны дааганы одоо уралдаан бол бүртгэгдсэн хурд хурдан үлгүүд гарааны 6 дээрээс иргэсэн байна. За ингээд хурдан даагны уралдааныг нэг халиун дааг одоо хулдааг одоо өглөө гараад ирсэн байна. Өвранг аймгийн Төвөрг сүмийн Өвранг аймгийн 10 хэр сүмийн үеэс Тувсан дэржин Бацаагийн одоо хурдан дааг хөтөлсөн бо за 2 дээр хээр даг гараад ирсэн Өвранг аймгийн Нарийн тэсмийн үеэс Амар жаргалын одоо хурдан хээр даг гараад ирсэн харагдаж байна. За түүний ард тал дээр нэг халзан даг гараад ирсэн хурдан даагны уралдааны 3 дээр гараад ирсэн уршиж байна. За Өвранг аймгийн Зүүн баялсан мөн Тавсрангийн Батмэндийн одоо урдан халзан даг гэсэн. За ингээд энэ гурван дагуул одоо очтойхон гарч ирээд хурдан даагны уралдааныг хөдөлсөн. За Өвранг аймгийн Тарагцмын аймгийн алдар төв яаж Бихотын ус хоёрын одоо уяж урдуулдаг Өвранг аймгийн 10 хэрсмийн уяж Лувсан дөржин Бацаагийн одоо хурдан халиун дагууд төгтөлжээ. 777 дугаартай уралдааны дунд орсон Өвранг аймгийн нарийн тэлсмийн үеэж амар жаргалын одоо хурдан ярьдаг. Энэ Өвранг аймгийн ханх шинний таглаг бай наадам төрүүлсэн да. 3 дээр болохтон зэрэг Батмэндийн зээр талсан да. За 4 дээр нэг сайхан саарал даг гараад хурдан дагны уралдааны 4 дээр гараад ирсэн одоо уршиж байгаа харагдаж байна. За ингээд одоо энэ дагнууд бол яалчгүй өнөөдрийн баяр наадам хурдан дагны уралдааныг хөтлөөд бол арын дагнуудаас нэлээ одоо холгон гарч ирээд одоо хурдан дагны уралдааныг хөдөлсөн. За ер нь одоо энэ хаврын уралдаанууд тун түргэн байгаа гэж дуулдаадсан одоо дагнууд бол яалч гараад ирсэн байна. За Өвранг аймгийн Тарагцмын аймгийн алдар доош Бихотын хос хоёрын одоо энэ алиун дагны одоо хул халиун дагны уяа сойдгон тааруулдаг. За Бихотын хос хоёр аймгийн алдар доо яач Лувсан дөржин Тувсан сумын алдар доо Тувсан дөржин Бацаа нар ч одоо 2019 онд одоо Өвранг аймгийн баяр наадам соёолон одоо төрүүл гэж байсан ийм л одоо уяачд та ер нь одоо гарны сайхан урддаг. За арын дагнуудыг одоо оруулж байна. Анын нэг сайхан цагаан алаг даг одоо ороод ирлээ үзэгчтэй. Энэ Өмнө аймгийн Мандлаа болсон байж Ламсрангийн Чулуун батын одоо ордон бор даг байна. За цаалтаа 209 дугаартай юм уу да нэг хонгор даг одоо гараад ирсэн одоо ордон дагны уралдаанд нэлээд дээвэр гараад ирсэн харагдаж байна. За ингээд одоо манай зурлаач бүр аргачлаад бол арын дагнуудыг одоо оруулах байхаа. За ард дээр нэг сайхан Өвранг аймгийн төрөсөн байж Бацгүй ярьдаг одоо орж ирж байна. Цэнгэр цээж нэрмэдээ ярьдаг. За арын дагнууд бол нэлээд зүтгэгдээ орж ирсэн. 058 дугаартай хээр даг одоо орж ирсэн дэ үзэгчтэй. За энэ одоо хээр дагчин болохтон зэрэг бас л одоо харсан даг байна да. Энэ хиний Нямсрангийн Өвранг аймгийн төрөсөн Нямсрангийн одоо хурдан эр даг одоо урагшлаад байна. За ингээд одоо арын дагнуудын хөл өр нэлээд ширүүхэн одоо Өвранг аймгийн төрөсөн байж Мэнд хоёрын хүрэн даг одоо энэ дунд одоо урагшилж байгаа шиг байна. За Өвранг аймгийн төрөсөн байж Отхон Ямбугийн эр даг одоо энд одоо урагшилж байна. За 058 дугаартай уралдааны дундсан Өвранг аймгийн төрөсөн байж Нямсрангийн одоо хурдан хээр даг. За энэ хээр даг энд одоо урагшилж байгаа шиг байна. За одоо ингээд урагшилнаа. Одоо урагшаад одоо өзрийн дагнууд дарахгүй одоо өзрийн дагнууд нэлээд холдоод одоо гараа явчлаа да. За газар нутгаас ирсэн олон сайхан одоо хурдан үлгүүд өнөөдрийн энэ сайхан баяр наадмын хурдан дагны уралдаанд одоо оролцож байгаа. За ингээд одоо манай зурлаач урагшлах байхаа. Урагшлаад одоо өзрийн дагнууд орохгүй өзрийн дагнууд нэлээд холдоод одоо гараа явчлаа. Өмнө аймгийн Мандлаа баасмын үеэж Чулуунбатын Ламсрангийн Чулуунбатын бор даг одоо энэ цаалаар одоо оршиж байна. 05 дугаартаа нэг хээр дагийн дунд одоо оршиж байна үзэгчтэй. За энэ 05 дугаартай хээр даг Өвранг аймгийн Баянгол сумч Молмын хээр даг хүн шиг байна. За ингээд одоо цаалаар одоо зэрэг ганцхан одоо хурдан хээр даг одоо оршиж байгаа. Мөн одоо бас Өвранг аймгийн Өмнө аймгийн Мандлаа баасмын үеэж Ламсрангийн Чулуунбатын бор даг одоо цаалт одоо оршиж байгаа. За ингээд энэ дагнууд бол одоо өнгөний 4 3 4 дагны ард нэлээд очтойхон гарч ирээд одоо урдан дагны ард одоо зүтгээд оршиж байгаа шүү. За одоо оршлох хэл хэрэгтэй байна да. За ингээд одоо бас арын дагнууд нэлээд ширүүхэн үлдээ одоо оршиж байгаа шиг байна. За ингээд одоо цэнгэр цамцтай хөнгөд унтсан сайхан хээр даг сайн манай зурлаачийн дурамд орсон. Өвөрн гамиг төрсөн байж Жотхон Ямбугийн хээр дагадаас орсон байна. За 050 дугаартай Баянгос мэж Молмын хээр дагаад дараас одоо түүх орж ирдээ. Шар чээж нэмнэтэй хээр дагаад бас урагшилж байгаа харагдаж байна. За ингээд одоо урагшлах байхаа. Өмнөний дагнууд нэлээд холдсон шүү дээ. Өмнөний дагнууд бол нэлээд очтой 3 4 дагууд одоо гараа явцсан байгаа. За Бацгийн хээр даг одоо энд одоо урагшилж байна. 58 дугаар уралдааны зонд орсон Молмын хээр даг. Өмнө гомгийн мандлаа болсон бол Хамсрангийн чулуун ботын одоо алгадаг, цагаан алгадаг гэсэн. За одоо энэ дагнууд одоо ингээд хурдан дагны уралдааны үзүүр дээр өмнөний дагнуудын ард дээр одоо гараад ирсэн одоо урагшилж байгаа. За Бацгийн хээр даг Өвөрмөн гамын төрөсөн мөж Бацгийн хээр даг гэдэг чинь задгаа дэлтэй цэгэр цээж цээж нэтэ ийм одоо хурдан даг яваад байгаа. За та одоо урагшилнаа, урагшилнаа. За Өвөрмөн гамгийн төрөсөн үеэж Молмын Баянгос мөж Молмын одоо хээр даг одоо энд урагшиж байна. За түүний уралдаа тогтоон зэрэг Өвөрмөн гамгийн мандлаа болсон мэл Ламсрангийн чулуун ботын одоо хурдан шаргадаа цагаан алга алгадаг одоо урагшиж байгаа. За энэ дагнууд одоо үзүүр дээр одоо өнгөний дагнууд дээр одоо очиод одоо уралдахыг бол байх газаргүй л дээ. За арын дагнууд ч бас нэлээ ширүүг хөлдөө одоо орж иж байгаа шүү үзэгчтэй. За нэг сайхан халзан дагуу нэлээ ширүүхэн хөлдөө орж ирээд хурдан дагны уралдааны одоо үзүүрлүүд нэлээ сайхан орж иж байна. Өвөрмөн гамгийн төрөгсөн байж багаа газар нохоо цагааны зээр даг одоо бас нэлээ одоо зүтгүүхэн одоо урагшилж байгаа. За ингээд одоо урагшилнаа. За одоо урагшлаад үзүүрийн дагнуудаа одоо харуулахгүй бол ер нь бол бас үзүүрлэгээ бол нэлээ одоо бас ширэх уралдаан болж байгаа. Өнгөний дагнууд. За 20 дугаард Өвөрмөн гамгийн зүүн баялаас өмнө Лавсрангийн Батмэндийн одоо хурдан дагууд одоо энэ зүүн за сайхан шиир цагаан зээр талсан даг одоо энэ бол гараад ирсэн уршиж байгаа. Өвөрмөн гамгийн зүүн баялаас өмнө яаж Лавсрангийн Батмэндийн хурдан даг. За 2 дугаар тогтоон зэрэг Өвөрмөн гамгийн нарийн тэс өмнө яаж амар жаргалын эр даг энд одоо уршилж байна. За халуун дагуу тогтоон зэрэг Өвөрмөн гамгийн 10 хэр сүмэн үе Лувсан дэржин Бацайгийн одоо урдан хул халуун дагуу дуус ингээд энэ цаг баян хад урдан дагны урдааныг хөтөлсөн байгаа. За өмнө за Өвөрмөн гамгийн нарийн тэлсмийн уяаш амар жаргалын ярддаг болохтон хан хөшөө архын тахилгын наадамда төрүүлсэн байгаа дааг шүү дээ. За ингээд хээр дагуул нэлээд зүтгүүхэн одоо урагшилж байгаа араас нь за халуун дагуул одоо бас нэлээд зүтгэж байна. Барай бол одоо үндсэндээ бол нэлээд төгссөн байгаа. За халуун дагнууд бол өнөөдөр бол нэлээд шуурхаа байх чинь юу вэ? Өнөөдрийн баяр наадамдан төвөггүй хүндрүүлэхийг байх газаргүй байна да. Хоёр чиг солбиж гатгаад их л гоё явдалтай дагуунда. Өвөрмөн гамгийн тарагдсан мөш Бэхбатын хос хоёр одоо уйж урдуулдаг. Өвөрмөн гамгийн 10 хэрсэн мөн уяаж сумын алдарт Лувсан дөржин Бацайгийн одоо халуун дагаа. За инхүү одоо хурдан даг бараанд орж ихэд Өвөрмөн гамгийн 10 хэрсэн мөн Сувсан дөржин Бацайгийн одоо хурдан халуун даг одоо төрүүлэн ирж төмөн олныг баясгаж байна. За аман үзүүн дээр ямар даг орж ирэхийг одоо бүгдээрээ харъя. За ард дээр чинь юу одоо зээр талсан дагуул одоос ингээд зүтгээтэй одоо орж ирээд хээр дагны баргалчгүй буруу талаар нь орж иж байгаа юм байна. За ингээд одоо хоёр дээр өмнө Өвөрмөн гамгийн зүүн баялаас өмнө лам Лавсрангийн Батмөндийн зээр талсан даг одоо аман үзүүнд одоо хордуулж байна. Өвөрмөн гамгийн нарийн тэлсмэн үеэж жаргал сүнгийн амар жаргалын одоо хордон хээр даг айргийн 3-т одоо хордууллаа. За 4 дээр ямар тааг орж ирэхийг одоо бүгд харъя. За 4 дээр Өвөрмөн гамгийн төрөгсөн мөн яаж багаа үзэр нохоо цагааны зээл алдсан даг нэлээд араас одоо зүтгэж байсан ингээд айргийн 4-т одоо хордож байгаа юм байна. Нэвтуулаад за ингээд айргийн 5 дээр Өмнө гомгийн мандлаа болсон мөн яаж Мягмар сэрэнгийн чулуун ботын бордаах айргийн 5-д одоо хордоллаа. За ер нь гарсан цагаас нэг 4 5-ын байран дээр явцсан. За багаа үзэр нохоо цагааны одоо урдан зээл алдсан дагаал араас сайхан зүтгэж орж ирлээ. За 6 7-ыг 2 дагаад орж ирж байна. 6 дээр төрөгсөн мөн Бат Эрдэнэ эр даг. За 7 дээр болохтон зэрэг Өвөрмөн гамгийн төрөгсөн мэж Ямсрынгийн одоо урдан эр даг. За 8 дээр болохтон зэрэг 05 дугаартаа өмнө Өвөрмөн гамгийн Баянгос мэж Молмын эр даг. За 8 дээр одоо хордуулж байна. За 9 дээр болохтон зэрэг Өвөрмөн гамгийн төрөгсөн мэж Отхон Ямбугийн эр даг энэ цэнгэр хувцастай өгд унтсан Отхон Ямбугийн эр даг бас одоо бас 4 5-ын бүрэн дээр явуулсан. 9 дээр одоо хордуулж байгаа юм байна. За 10 дээр болохтон зэрэг за Өвөрмөн гамгийн төрөгсөн аймаг алдарт Отхон сүхийн мэндүүрийн хүрэн даг 10-д одоо хордууллаа. За 11 дээр чинь хиний Ямсрынгийн даг орж иж байгаа юм байна. За дааг сайхан төрүүллээ. За тэглээ. Дагныхаа тухай ярьж. Дааг нь Говьсүмбэр аймгийн баян талсан Түмэн гэдэг хүний унгаад унгандах. Жил 3 2 жижиг уралдаанд одоо 3 дахь дээр ирж чинь. 3 уралдаан 3 төрүүлж байгаа. Дааг сайхан ам үзүүлсэн байна. Баяр хүргэе. Оо баярлалаа. За энэ манай найзын дагуугмаа Өвөрмөн гамгийн зүүн баялаас өмнө Батмэндийн халзан гэдэг дагуугмаа над дээр уйгдаг дагуу. Тий. Хэд уралдаан байна? За энэ 2 дахь уралдаа. Дээр хонгор хайрхандаа 8 дээр тэгсэн. За энэ дээр ам үзүүллээ. Хээр даг сайхан уралдаж хайрагдлаа баяр хүргэе. За баярлалаа. За хээр дагныхаа тухай. За энэ сая хөксөө архины тахилгатай төрүүлж ирсэн байгаа юм аа. Нам амар жаргал гээд нарийн баянтайгийн. За энэ манай унган даг байгаа маа. Өмнө гомгийн мандлаа болсон юм. Чулуун бат гэдэг юм байна. Хэд уралдаан байна? Аа энэ 2 дахь оролж байна. Өмнө хаана орж байгаа вэ? Аа энэ урд нэг бага нааданд харагдсан. За хурдан даагны уралдаан амжилттай явагдлаа. За ингээ хурдан даагны уралдаан төрүүлж харигдсан төмөн эхүүдийг цоллож заваа шагналыг гардуулж байна. Заваа шагналыг Цөөрөн аймгийн Төгрөг сүмийн хонгор хайрхны хурд морин спорт баяжтай холбооны за удирдлагууд болон за ивент итгэгчид за тэгээ баяр наадмыг зохион байгуулах комиссийнхэн гээд хүмүүс одоо бас энэ хурдан даагны уралдаан төрүүлж харигдсан даануудын шагналыг гардуулан өгч баяр хөөргөж байна. Төгрөг сүмийн маань одоо бас уяаштай холбоо уламж сайхан наадам аялаа. Баяр наадам өргөн дэлгэр боллоо. Газар газар олон сайхан урд ирлээ. Уяаштай холбооны тэргүүний хувьд одоо сэтгэлээ боллоо. За миний хувьд сэтгэл өндөр байна. Өнөөдөр энэ хуран цуглас уяаштай маш их баярлж байна. Энэ наадам маш сайхан зохион байгуулалт сайтай идэвхтэй манай үеийнх их сайн оролцлоо. Цаг ногоо муутай хожуу бас идэж байгаа ч. Тэгээ ер нь сайхан наадам боллоо. Тэгээ энэ ер нь нутаг орно гэсэн сэтгэлтэй ийм сайхан залуучууд их манай суманд их олон байв зүгээр манай болох эрдэнэ ивент итгэж энэ хаврын уралдааныг зохион байгуулъя гэж санал өгөө. Тэгээ ингээд уралдаан зохион байгуулж ивент итгэж шагнал багийн дааж уралдлаа. Манай одоо манай суманд одоо ингээд одоо залуучууд энэ залуучуудаас үлгэр жишээ авч энэ суманд ирж энэ гэж наадам их энгийн сум орно гэсэн сэтгэлтэй ийм олон сайхан залуучуудаа байхыг би хүсэж байна та өөр юу аах вэ? За тэгээд өнөөдөр ингээд бас төгрөгийнх наадаж эхэллээ. Олон наадмууд одоо хүлээж байгаа. Тэгээд уяачтай бас амжилт өрөөл хэлбэй тий. За манай уяачид одоо эндээшээ одоо ингээд морийг наадам их болно. Мороо сайхан гамнаж байгаа, хуралдаж байгаа. Одоо тэгээд дараа дараагийнхаа наадамд мороо сайн бэлтгэх хэрэгтэй л гэж ураад итаа би одоо. Манай залуучууд ер нь ч бэлдэж байгаа. Залуучууд тэгээд сая ч бас зарим мордож явуулсангүй шиг байна. Тэгээ ер нь лалцынхаа наадмыг бодцоож байгаа шиг байна да. За энэхүү Өвөрөн аймгийн Төгрөг сум зохион байгуулагдсан баг 3 насны хурдан мордын уралдааны үеэр за залуу хүүхчүүдийн үндэсний үхэн барилдаан болон за өсвөр үеийн хүүхчүүдийн одоо үндэсний үхэн барилдаан зохион байгуулагдсан аа. За олон сайхан одоо барилдаануудаар дүүрэн хөрөнсөн. За залуу хүүхчүүдийн цолгон хүүхчүүдийн үндэсний үхэн барилдаанд Батбаатарын мягмар дорж төрүүлж, за Батагийн түвэгэ үзүүрлэж, за Батчаргалын жамбал дорж болон за Банзрагчийн хөдөр чулуунаар их шүүхт одоо шалгарсан амжилтыг үзүүлсэн байгаа. За ингээд бас залуу цолгон хүүхчүүдийн барилдаан бас наадамчин олныг баясгасан сайхан барилдаануудаа дүүрэн өрнөсөн бол за мөн үндэсний өсвөр үеийн барилдаа зохион байгуулагдсан юм аа. За ингээд одоо баяр наадмын төгсгөлд за цолгоо залуу хүүхчүүдийн барилдаан болоод өсвөр үеийн үндэсний үеийн барилдаан төрүүлж үзүүлсэн хүүхчүүдийн одоо шагналыг баяр наадмыг зохион байгуулах комиссийн хамт олон гардуулан өгч баяр хүргэлээ. За энэхүү эрхэм мөндөд үзэгчид та бүхэндээ бид бүхэн Өвөр хангай аймгийн Төгрөг сүмийн хонгор хайрхны хурд морин спорт баяжтай холбооноос зохион байгуулсан за баг 3 насны хурдан мордын уралдааныг хүргэлээ. За энэхүү нэвтрүүлгийг хүрэхэд бид бүхэнтэй хамтран ажилласан за Өвөр хангай аймгийн Төгрөг сүмийн хонгорын хайрхан морин спорт баяжтай холбооны хамт олондоо талархал илэрхийлж за өнөө жилийн баяр наадамдаа тус нутгийн уяачид олон сайхан аюул төр хүртгийн хэрүүлийг өргөн дэвшүүлж нэвтрүүлгээ жаргаж байна. За ингээд дараа дараагийн нэвтрүүлгээр уулзлаа. Түр баяртай үзэгчтэй. Монгол бүхий дэвчээ. Нарын битсэн ардын наадмын Нандин жудганасара өвдөн дээдсэн.